6 жилдээ зохион байгуулагдаж буй Монголын санхүү хөрөнгийн зах зээлийн хөгжлийг идэвхжүүлэх хамгийн том чуулган хөрөнгө оруулагч үндэстэнд та бүхнийг урьж байна. Хүчтэй хамтдаа. За бүгдээрэнд нь дөрөвдгийн оройн мэндийг хүргэе. Манай Ардын ток шоу маань нэлээд хэсэг хугацаанд завсарсны дараа дахиад эхэлж ийн гэх үү үргэлжлэж ийн гэх үү үргэлжлэнгээ эхэлж ийн үргэлжлэнгээ эхлээд ингээд явж ийн. Тэгээд өнөөдөр Бархас бит 2 маань манай олон нийтэд харилцаалны захирал Алтан Гүнийг уурж оролцуулж ийн. Өнөөдрийн гол ярих юм нь болохоор одоо хөрөнгө оруулагч үндэстэн чуулган болох гэж ийн гэд нэлээд бужигнаатай байгаа харагдаж ийн. Тэгээд энэ чуулган ер нь хэд тудаага зохион байгуулж ийн. Бас гадуур нэг давхар шүүмжлээд гэжтэй те уулзалт чуулга хурал бол маш их байна. Альва хам дүр дүн багтаа нэгэд арцангуугийн нэгдлийн хувьд бол энэ чуулга уулзалтууд хамгийн үр өгөөжтэй үр дүн өндөртөө байдаг гэж хардаг тийм статистик тоонууд байдаг. Тэгэхээр одоо энэ удаагийн чуулга уулзалтыг яагаад яг энэ цаг мөчт хийх болов хүлээж байгаа үр дүн өгөөж нь юу байна? Бархасаас эхлээд бас асуугаа явчих. За тий сайн нөгөө эхлэнгийн үргэлжлүүлж байгаа гэдэг шиг уг нь бол ингээд тасралтгүй 7 ног болохоо яваад хахад нэг юм гоо иржэмдээ орцсон байгаадсан. Одоо ч ахаа нөгөө хооронд нь засар авсан чинь нэг юм жоохон бие барих шинж юм шиг баг болоодох шиг байна. Уур чадвар муудсан байна. Тий. Үгийн баялаг баялаг баг муудаад өнөөдрийн дугаар ямар ч хэлсэн юунд зориулагдж байгаа. Хөрөнгө оруулагч үндэстэн хувьцаа эзэмшигчдийн хуралд бол бүрэн одоо зориулагдаад би тороо энэ талаар ингээд мэдээлэл өгөх гээд бас өнөөдрийнхөө лайвыг бол бас хийж байгаа. Тэг олон манай хувьцаа эзэмшигчд байх юм бол одоо лайв дөрхөн суугаараа тэгээд бас шеэрлээд өгөрөө цаашаа олон бас хувьцаа эзэмшигчд мань хүрэг. Тэгээд саяны таны асуудаг яагаад хөрөнгө оруулагч үндэстэн одоо заавал хийж байгаа юм бэ гэж цааш шалтгаан үр дүн нь юунд байдаг ингээд. Ард цаагүй нэгдэл хөрөнгө оруулагч үндэстэн яг одоо ингээд 6 дахь жилдээ ер нь бол зохион байгуулж байгаа. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол цар тахлын улмаас бидэд өндсөн байна. 6 дахь жилдээ хийж байгаа. Цааштайч гэсэн ингээд бол жил болгон одоо хөрөнгө оруулалтын санхүүгийн чиглэлийн хамгийн том арга хэмжээ бол зохион байгуулагчаар байх болно. Нэгдүгээр шалтгааны юу юм бэ гэхээр яг 4 сарын 30-нд бид ард санхүүгийн нэгдлийн нээлттэй хувьцаат компаниудынхаа хувьцаа эзэмшигчдийн хурлыг хийх гэж байгаа. Тэгэхээр жил болхон болдог, жилдээ нэг удаа болох ёстой нь хурал бол одоо энэ өдөр ингээ болох нэ. Заашгүй хувьцаа эзэмшигчдэд зөвлөж хурлаа хийх ёстой шүү дээ. Хурлаа хийх ёстой. Тийм, хурлаа хийх ёстой. Тэрнийхээ дагуу бол бид бүхэн хувьцаа эзэмшигчдэд цуглууллаад мэдээ мэдээлэл өнгөрсөн жил өнгөрсөн хугацаанд хийсэн одоо ажлуудаа тайлгнах нь байна. Ирэх одоо жилүүдэд хийх гэж байгаа ажлуудаа бас ингээ төлөвлөгөөгөө танилцуулж зөвшөөрөл авах нь байна. Тэгэхээр ийм зорилгоор бол хийж байгаа. Дээрээс нь ялангуяа яг одоогийн сонин юм хүлээлттэй эдийн засгийн санхүүгийн хувьд юм хүлээлттэй нөхцөлд бас хөрөнгө оруулагч хүн ер нь юу хийх ёстой юм бэ? Ер нь хуучин өөрөө санхүүгээ хөрөнгөө яаж удирдах ёстой юм бэ гэдэг талаар бас нэлээд хэмжээний санхүүгийн боловсрал мэдлэг одоо энэ өдрүүдэд бол авах байхаа гэж харж байгаа. Бид нөхөр бол зорж байгаа. Тэгэхээр өнгөрсөн одоо энэ олон жилийн арга хэмжээнуудыг бас гардан зохион байгуулж ирсэн манай гүний захирал бас үрдөнгийн талаар одоо яагаад зохион байгуулдаг шалтгааны талаар бол бас ихгүй нүдэн дарагтал тайлбарлах байхаа гэж бодчих. За баярлалаа өнөөдрийн уртхан ток шоунд орж оролцуулж байгаа хоёр зочид та. Зочин хөтлөв. Биш одоо биш. Хоёрын зочин болчихлоо. Тий. Би ч өөрөө дандаа хөтлөгч сүлийн үед нилээ хийгээд байгаа гэдэг шиг. Тэгээд ямар ч сан хамгийн анх 2016 онд энэ одоо галерей гэдэг дэлгүүр байгаа шүү дээ. Энийн газрын дуудлага худалдаа болно гэдэг гавь захирал над руу тавтахын өрөө яриад гүний ер нь аль цөмөрөө ингээд нэг юм фейсбүүкээр юм лайв хийгээд хүмүүс цуглуулад үзье. Хүн болгоо нэг нэг сая төргөөл хийчихээ тэгээд нийлүүлээ цөмөрөө хамтдаа энэ газрын хөвчлөлт нь оролцоод үзье гэдэг тавтахын өрөө нэг дуудлага аваад тэгээд хасаа мөцсөнд бид нэр бүтэн 2 өдөр ажиллаад тэгсэн чинь маш их хүмүүсээс бид нар мөнгө татан төлрүүлээд тэр тендер дээр ч ихсэн оролцсон боловчас яг амжилттай оролцож чадаагүй. Тэгээд хуйга захирал дараад нь яасан бэ гэхээр за тэгвэл цөмөрөө нийлээд ийм олон юм хийж болж байгаа юм чинь хөрөнгө оруулагч үндэстэн цогцлоо гэдэг гол зорилготойгоор хамтдаа нийлүүлээд цөмөрөө ийм нээлттэй хувьцаат компани байгуулъя. Хамтдаа нийлүүлээд цөмөрөө дараа дараагийн гой гой юм төслүүдийг эхлүүлъя гэдэг хамгийн анхны хөрөнгө оруулагч үндэстэн
чуулганы маань ихэлэл тавигдчихсэн гэсэн үг. Тэгээд тэрэн дээр маань хамгийн анх 560 хүн цуглараад өөрсдөө бүгд мөнгөө бариад ирчихсэн хүмүүс маань ингээд хуралд ори гэх тэр үед ч одоо хурал зөвлөгөө чи тэмүү те. Тийм том уулзалтууд тэгж хийдэггүй байсан үед. Ялангуяа сахуугийн чиглэлээр. Тийм хүмүүсээс ховор байсан 16 онд гэхээр. Тэгээд тэрнээсээ хойш оноо 2017 оноос эхлүүлээд бүр яг хөрөнгө оруулагч үндэстэн ингээд чуулганаар крипто үндэстэн ингээд хамгийн анх бас биткойныг ярьж эхлэв. Хүмүүс ч одоо ерөөсө манай Шангрила салбар дээр ч битүү мөнгөө барьж ирэл биткойн яаж авд юм бэ биткойн яаж авд юм бэ гэдэг. Тэгээ та нар бол зөвхөн энийг таниулан ойлгох одоо үүрэгтэйгээр л энэ чуулганыг зохион байгуулж байгаа болохоос та нар бол биткойныг үлдэрлдэг хүмүүс биш биткойныг борлуулдаг хүмүүс биш шүү дээ. Тэгэхээр яг энэ нөгөө санхүүгийн эмгэцгцтэй ойлголтын нэг доороос бүх суурин одоо мэдээллийг үнэн зөв бодтойгоор яг мэрэгжлийн хүмүүсээс нь авах болцоог хамгийн гол нь хангаж өгч чадсанаар амжилт болгон танаа хөрөнгө оруулагч үндэстэн чуулган чинь ингээд өргөжөөд оролцогчтой хаан тоон 1500-аас дандаа дээшээ гараад ингээд 2000 хүн багтахгүй болдог. Гол одоо нөгөө нэг үр дагавар нь тэр юм болов гэж хараад байгаа. Тий, ер нь бол яг ганцхан нөгөө манай энэ чуулга уулзалтанд ирснээр ганцхан ардын бүтээгдэхүүлчлэхин гэхээсээ илүү нийтдээ санхүүгийн боловсралтыг бид нар олгодгоор онцлогтой байдаг. Энэ удаагийн чуулган дээр ч гэсэн бид нар бас хувьцаа эзэмшигчдийн хурлыг давхар хамт хийж байгаа болохоор хувьцаа эзэмшигч нартаа бид нар санхүүгийн бүх төрлийн боловсралтын болон бүх төрлийн мэдээллийг нэг дороос нь цогцоор нь олгоё. Таны мэдгүй чадахгүй байгаа зүйлс төр нь бид нар нэгдээд нийлээд хамтдаа ардын бүх захирлууд, ардын бүх ажилтнууд үйлчлэхэд 2 өдөр үйлчлэхэд бэлэн байна гэдэг мэдээлэл түгээх л ер нь бол зорилготой байгаа юм. Ер нь бол энэ чуулганы бас тэгээд энэ удаагийн чуулган дээр маань болохоор бас нөгөө олон ганцхан нэг танхимд юм уу нэг зааланд бол бусад газрууд хурал болдог бол энэ удаагийн чуулган маань бол маш олон газруудад зэрэг арга хэмжээнүүд маань болно. Дээр та чуулга уулзалтандаа сууж яхад доор танаа хүүхэд чинь тоглоод мэдээлэл аваад Art Kids гэдэг жишээлбэл манай хамгийн сүүлд гаргасан санхүүгийн хүүхдийн боловсрол олгох тийм ап байгаа. Тэрний талаар хүртэл мэдээлэл аваа тоглоод байж болох боломжтой. Тэгтэл дээдлийн дахиад нэг өөр нэг танхимд нь болохоор та хамгийн сүүлийн үед гараад байгаа NFT гэж юу юм бэ? Metaverse гэж юу юм бэ гэх мэтчлэн гэдэг юм танин мэдхэн сургалтууд хүртэл орно. Аа нөгөө зааланд нь бол мэдээж манай 60 мянган хувьцаа эзэмшигч нарт зориулсан хувьцаа эзэмшигчийн маань ээлжид хурлууд үргэлжлүүлж яах юм аа. Тэгэхээр ингээд нөгөө та 1-2 амралтын 2 өдрөө цаг заваа зартуулад ирэх юм бол санхүүгийн болон одоо дэлхийн дахинд болон олон улсад болж байгаа бүх үйл явдлуудыг бас бид нэр чадах ядгаараа шин соргог бүх мэдээллийг нэг дараас хүргэхийг зорж байгаа. Энэ бид хөтөлбөрийг аваад хараа сууж юм л ба 2 өдөр бол ерөөсөө 3 зааланд тогтмол өргөжсөн юм хурал сургалт юм сонирхолтой ярилцлагууд бас их харагдчихээн. Тэгээд энэ талаараа ер нь яг ангуулгаа яаж бадсч энэ хөрөнгө оруулагч чуулганыг энэ 2022 онд зохион байгуулахаар зохион байгуулалтын ажлын хэсэг гаргасан бай барахсан. За, саний манай гүний зэрэглэлдэг шиг за мэдээж нөх хагас бүтэн сайн тарж байгаа. Тэгээд хагас бүтэн сайн тарж байгаа учраас за зарим хүмүүс маань хөрөнгө оруулагчд маань бол за гэр бүлэрээ гэр бүлдээ цагаа зориулах гэж зарцуулах гэж бас хүсдэг байх. А тэгхийн бол бидэд бол гэр бүлэрээ л хүрээд ирээ гэж байгаа. Та хүүхдээч дагуулад магадгүй эхнэрээ нөхрөө дагуулад аав ээж байгаа ах дүнраа бүгдийг дагуулад хүрээд ирээ гэж байгаа. Тэгэхээр агуулгын хувьд бол яг тэр нөгөө бидрийг зориод ирж байгаа ямар ч насны хүн байсан, ямар ч сонирхолтой, ямар ч ажил мэргэжилтэй хүн байсан тэнд уудахгүйгээр заавал танд ирсэн хүн болгонд зориулсан ямар нэгэн юм, ямар нэгэн үйл ажиллагаа, ямар нэгэн тэмцээн уралдаан, ямар нэгэн зар тэнд заавал болж байна. Тогтмол. Төрөний хэлтгэж 3 танхимд тасралтгүй 2 өдрийн туршид нэгэнд нь лекц сургалт семинар болж хахад нөгөөнд нь хувьцаа эзэмшигчдийн хурал 4 сарын 30-нд болоод за тэгээд өөр янз янзын тэмцээн уралдаан хүүхдүүдэд зориулсан сургалт гэдэг юм уу тасралтгүй ер нь бол болно. Тэгэхээр тэр талаас нь бид нар нөгөө амралтын өдөр зохион байгуулж байгаа учраас дээрэс нь 65,000 хувьцаа эзэмшигчд янз бүрийн хүмүүс байгаа. Энэ болгонд зориулсан л ямар нэг юм бид нар хийхийг хүссэн байгаа. Тэр тийм байдлаар бодож бол хөтөлбөрөө гаргасан байгаа шүү. Тэгэхээр хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагч санхүү сонирхогч та бүхэнд зориулж л энийг гаргасан гэсэн үг. Оролцохын тулд
Би хувцас эзэмшигч бол шууд явж чад л өөрөө хаагийн нэр хэлэл орчих юм байна. Гэтэл би танаа хувцас эзэмш болж амжаагүй. Бас гэхдээ энэ үйл ажиллагааны нэг хэсэг болоо сонирхоод оролцоё гэвэл ямар боломжууд байгаа? Ийм байгаа. Хувц манай ард санхүүгийн нийтл бол яг Монголдо хамгийн олон хувьцаат компаниг нээлттэй компаниг бүрэлдэхүүндээ багтаасан компани. А яг энэ бүрэлдэхүүнд байгаа нээлттэй компаниудаас 3 нь бүр хувьд Монголын өрнгийн биржийн 1-р ангилал дээр хувьцаа нь арилжаалагддаг. Өөр юм компани байхгүй гэсэн. Тэгэхээр бол 65,000 хувьцаа эзэмшигч бол бүгд тэр өдөр нөгөө хурж ирээд ингээ бүртгүүлэх юм бол бас бүртгэл дээр нэлээ ачаал өсч магадгүй. Тэрөө хэлжээс өмнөх жилүүд бол 2000-аас бодог байсан гэдэг. Тэгэхээр тэрнээс сэргийлээд өмнө нь бүртгүүлч үлэх зүгээр. Манай бүх хувьцаа эзэмшигчд бол нээлттэй. Та өнгөө 2 өдөр ингээд оролцох боломжтой 65,000. А хэрвээ та хувьцаа эзэмшигч болж амжаагүй гэхдээ маш их сонирхож байгаа. За энэ хөрөнгө оруулагч арга хэмжээнд оролцохыг хүсэж байгаа юм бол Ardapt дээрээсээ Art Shop руугаа ороод тэндээс та тасалбар худалдаж авах боломжтой. 2 өдөр та оролцох тасалбар нь 100,000 төгрөгийн үнэтэй та оролцож болно. А эсвэл магадгүй нөгөө ухаалаг хөрөнгө оруулагч гэдэг шиг та арай өөр сонголт бас гэж болно. Юу гэхээр та хөрөнгө оруулагч үндэстэн арга хэмжээ болохоос өмнө 100,000 төгрөгөөрөө та хувьцаа авчиж болно. Тэгээд хувьцаатаа бас арга хэмжээнд өнгө оролцож болно. Тэгэхээр одоо би өнөөдөр шууд хувьцаа худалдаад авчих юм бол хувьцаа эзэмшигчээр бүртгэгдчих учраас хуралдаа өнгө оролцох боломжтой болчих юм тийм. А бид ч хүн болгоо яг тэр болгоо ялангуяа манайх орон нутг гадаадд байгаа олон монголчууд хувьцаа эзэмшигч байдаг. Тэр хүмүүсийн хувьд энэ хурлаа үзэх идэвхтэй оролцох бололцоог яаж хангах вэ? Ер нь бол манай хөрөнгө оруулалт үндэсний чуулган анх зохион байгуулагдсан цагаас л эхлээд ер нь бид нэр social media дээр болон одоо олон нийтийн харилцах сувгаараа дамжуулаад шууд дамжуулалтыг бол тогтмол хийж ирсэн. Энэ жалмаар утгаараа бас энэ шууд дамжуулалтаар шууд дамжуулалтын сувгаараа хүлээж авах бүрэн боломжтой. Тэгээд та бас хувьцаа эзэмшигчийнхээ эрхийг эдлэх жилдээ ганцхан олгогддог боломжоо бас энэ өдөр ашиглахыг хүсэж байна. Та хэрвээ хуралдаа орж амжаагүй ч гэсэн лайва үзэж хагаад та хувьцаа эзэмшигчийнхээ саналыг бас хуралдаа эрсээрээ бүртгүүлэх, хуралдаа орж саналаа өгөх бүрэн боломжтой шүү гэж бас яндуулах таатай байна. Ардаптераасэл энэ бүх үйлчилгээгээ та ганцхан минут зарцуулаад ороод саналаа өгөх боломжтой. Ер нь бол би өөрөө нөгөө олон жил бүх жилүүдих тер нөгөө нэг хоёр удаа нэр нэг крипто нэшн гэдэр гээд арай нэг өөр нэршилтэй явж исэн. Тэгээд хэдий ингээд дотор нь ороод ажиллаж байгаа ч гэсэн бүх компаниудын үйл ажиллагааг тэр болгон бас нөгөө нэг судлаад мэдээд яваад хахад хэцүү. Одоо бараг болцоогүй ялангуяа арцсанхүүгийн нэгдлийн хувьд бол энэ санхүүгийн бүтээгдэхүүнч нэ болон бусад үйлчлэгэнд маш хурдтай хөгччихэдэг. Тэгэхээр надад ч гэсэн тэр өдрүүдэд ингээд одоо ингээд бодхолоор айгүй өгөөчтэй байдаг. Тэгэл энэ тэнд орол санал болтол энэ тэнтхийн бүх нөгөө нэг сургалт хүмүүсийн ярилцлуудыг нь үзээд явах туфта. Тэгэхээр яг нь миний хувьд энийг үзэж байгаа хүмүүс цааш нь бас өөртөөх найз нөхдөдөд түгээгээр энэ бол одоо юу гэдэг арц санхүүгийн нэгдлийн хувьд маш их ажилттай энэ их ажлын ажгаар энэ том чуулга уулзалтыг тэгээд энэ олон хөтөлбөрийн сургалтуудыг нэг дор зэрэг хийх гэхэд бол маш их нүрэх ажил хөтөлмөр болж байгаа. Тэрийг бол мэдчихээн. Одоо энэ хоёр бол дараагийн 7 өнөөс баг нойргүй явна. Тэрийг юм чаас мэдчихээн. Тэгэхээр ийм их ажлыг ингээд та нарыг ингээд цэгцтэй, эмх цэгцтэй зөв мэдээллийг зөв цаг үед нь зөв хүмүүсээс нь мэрэгчлэнүүдээс нь өгч юмсан гэд хичээж байгаа энэ үйл ажиллагаануудад манай залуучууд ялангуяа идэвхтэй оролцоосай гэж хүсэж байна. Энэ хоёр өдөр бол өөрөө өөрийгөө цэнэглэх, санхүүгийн мэдээллүүдийг авах. Одоо тэгээд яг ид нөгөө хүмүүсийн их яриад байгаа тэр metaverse, NFT гих мэт энэ зүйлүүдийг нь хүртэл залуучууд маань ойлгуулах энэ юу байдгийг, цаашид хөгжлийг нь юу гэж харж байгаа юм гээд манай залуучууд бас бэлтж байгаа. Тэгэд олон төрлийн юм нөгөө нэг бүтээгдэхүүн үйлчлэгээ гэхээсээ илүү юм агуулгаар нь хуваацсан юм байна. Монголын хөрөнгийн зах зээл болон шинэ бүтээгдэхүүн үйлчлэгээнүүд юу цаашдаа Монголд байна? Крипто болон виртуал хөрөнгийн үйлчлэгээ гих мэтчлэн ингэдэг юм агуулга сэдвүүдээр нь хуваацсан байгаа юм бодвол энэ нөгөө дараагийн 7 өнөخت бүх дэлгэрэнгүй мэдээллүүд нь бол гарах бах. Тэгэхээр мэдээж бүхтэн 2 өдөр сууж чадахгүй байгаа бол ядаж нэг харж агаад яг өөртөө хэрэгтэй гэсэн панел энэ хилцүүлэг сургалтууд дээр нь оролцоорой. Манай нөгөө эйжнэр гэдэг
гэртээ суугаад хүүхдээ араа завгүй байдаг ээж нар маань хагсаан бүтсэн хүүхдүүдтэйгээ гэр бүлээ дагуулад бас нэг өөрийгөө хөгжүүл би юм санхүүгийн юм сонсомоор байна. Таян занзын подкаст тэгээч ингэж тэгээч гэж зөндөө тийм саналуд ирдэг. Тэгэхээр тэр ээж нартаа бас өөрөө өөртөө хөрөнгө оруулалт хийх бололцоотой хоёр өдөр байна шүү гэж хэлмээр байна. Нэмээд бас ганцхан юм хэлэхэд манай бас нэг бүт маань болохоор одоо залуучуудын дунд хамгийн их тренд болоод байгаа. Apprentice Mongolian нэвтрүүлэг маань хоёр дахь дугаар маань эхлэж байгаа. Тэгээд энэний маань бүртгэлийн ажиллагаа бас энэ хөрөнгө оруулалт үндэстэн чуулганы хоёр өдөр үргэлжлүүлэхээр байгаа. Тэгээд та хэрвээ энд бас нэвтрүүлэлт орохоор зорж байгаа, бэлтж байгаа бол энэ дээрээ бүртгэлээ хийлгэрээ гэж бас хүсэж байна. Аа, наад шишээс тэ сасаг юм гэдэг байх юм бэ. Нуутаасаа харин задчихлаа. Сэтгэл хөдлөл. Прентест орох хүсэлтэй хүмүүс юу яах вэ? Зүгээр очиод бүртгүүлэл. Аа, тэнд болохоор тусгаад ахын шатны бүртгэлээ. Тийм, тусгаа зассан. Тэсвэл та нар чинь бүр нэлээ олон өдөр бүртгүүлдэгтэй нөгөө амар хүнд юунууд байдаг те. Тийм, одоо хэдэн зуун хуудастай анкет бүглэсэн. Тийм, маш олон хуудастай сүултээ тоо галтсан. Маш олон зуун хуудастай анкет бүглэлээ. Нууц шүүл ямар хугацаанд бүглэсэн тэрэг? Анх ингээд ороход 2 цаг бүглэн шүү нөгөө цаг цагаа ингээд зөв зохицуулаа гэдэг нэг юм анхааруулах бичиг байсан. Тэгээд би дэрийг харчаад цагаа хараад за өнөөдөр би 2 цаг байж болно гэд бүглөөд эхэлсэн. Хамгийн сүүлийн нөгөө илгээх гэдэг товчийг дарах хугацаанд би 2 сар бүглэсэн бит. 2 сар. Эхлүүлээд бүглөөд яваад ингээсээр гоод хамгийн сүүлийн илгээх товчийг дарахад би хүртэл 2 сар бүглэсэн. Би нэг зүгээр би оролцогч байсан бол тэр чинь ингээд хүүхд тахад бас мөрөөддөг нэвтрүүлгүүдийн нэг байсан юм шиг. Тэгээд надад оролцох оролцогч болох боломж байхгүй л тэ. Тэгээд би бүгэлж бас үзсэн байхгүй юу? Бүгэлж үзээгээд хэр ямар юм бэ гэдэг. Тэр чинь яг олон улсын стандартын дагуу анкет тэр бүгэлж чинь ирс цаанаас ирсэн чинь бид нэр зөвхөн орчуулаад дүрмээр нь яаж байгаа. Тэгээд яхад яг чиний хэлдгээр 2 цаг гэхээр за би ч бас гайгүй хурдтай хүн тэ. Цаг 40 даа маа бай. Нилээ амбицтай орсон байхгүй юу? Тэгээд нилээ явж байгаа за боли гэсэн 2 цаг шахууч болцсон. Тэг хэдэн хувтаа гэсэн чинь бараг дөнгөж 30 хувтаа. Тий. Бисэн. Ер нь нилээ чанга байсан тий. Нилээ чанга хөдлөнө. Зарим нь жоохон бодох юмнууд гарна. Тийм байх. Бодож байгаа бодож байгаа дараа нь байж байгаа маргаас нь ч юм уу бүгэлнэ. Би бол 2 сар бүгсэв гэдэг. Тэгэхээр чинь бол ганцхан анкетаар та хязгаарлагдахгүй маш олон хүнд шалгууруудыг даваад энэ нэвтрүүлэгт орох боломжтой болох учраас эртнээс бэлдээрээ ирж бүртгүүлээрээ мэдээлэл аваарай гэж тэ. За наад бүт чинь баг хамгийн хот. Завгүй бүт болж магадгүй юм байна. Тэгээд өнөөдөр болохоор бархас маань биднэрт ийм үзүүлэх бас их сонирхолтой одоо бэлэгтэй гэх юм уу. Миний хувьд бэлэг нөгөө манай нөхөр айгуух гарч илээ. Тэгэхээр хараад их баярлсан, сэтгэл хөдлсөн. Тэгээд бэлэгтэй ирсэн. Аа ер нь харилцагч маань үзчихэд бас гимгүй нилэн их мэдээ агуулгыг багтаач чадсан. Ийм бэлгтээ ирсэн байлээ. Тэгээд бид хэдийн энэ нэвтрүүлгийн маань одоо өнөөдрийн ток шоуын маань цаг бол юм богинохон ингээд дуусж байгаа. Бархас маань одоо яг юутай яриад юу үзүүлэх гэж байгаагаа тайлбарлаад тэгээд тэр бархасын урчилсан бэлтгсэн нэвтрүүлгийг хөтүүлээ үзээд өнөөдөр манай ток шоу маань дуусж байгаа. Тэгээд энэ их нөгөө нэг ажлын хажуугаар хөрөнгө оруулагч үндэснийг одоо цогцоллох ажлын хажуугаар цаг цав гаргаж ороод битөрийн энэ урилгыг хүлээж аваад нэвтрүүлэгт мань ороод ирсэнд баярлалаа. Бархсын илтгэр нэрэ бэлтгэл холцсон байна. Хэлэлцээр үг мөгний сонголт муу хийж байна. Тэгээд цаашдаа аль болох энэ нэвтрүүлгээ таслахгүй юм. Дараагийн дугаарыг болохоор бархас даргын үгсэн үүрэг болохоор шууд хөрөнгө оруулагч үндэстэн чуулган дээрээсээ дараагийн ардын ток шоу маань явах юм бэлээ. Тэрэн дээр би бас нилээ бие сэтгэлээ бүх юма бэлдээд орно. Сонирхол ирж үзээрэй манай Facebook найзууд. Маш сонирхолтой зочин орно. Тийм нилээ сонирхолтой зочинтой бид хоёр ярина. Иржээж хараараа гэж. За тийм түрүүний илтгэж шиг нэг бэлгтээ ирсэн. За тэр бэлгийг юу гэхээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд бид эд арга хэмжээгээрээ дамжуулаад уулзч чадаагүй. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол маш олон шинэ ажлуудыг хийсэн байна. Маш олон та уулаар ярих юм бол ноён өргөлүүдийг хамтдаа эзэлцгээсэн байна. Тэгэхээр энэ өнгөрсөн хугацаандх ажил, өнгөрсөн хугацаандх одоо хийж бүтээсэн зүйлсүүдтэй бол тодорхой хэмжээнд
хувьцаа эзэмшигчтэй тайлагнах хэрэгтэй. Тэгээ бидний зүгээс бол одоо нөгөө 65,000 хувьцаа эзэмшигч чинь янз янзын насны янз бүрийн хүмүүс байгаа. Тэр хүмүүсийн яг нөгөө өөртөөх нь үздэг, сонирхдаг тэр сувгаар нь тэр хэлбэрээр нь бид хүрэх гэж оролддог. Тэгээ энэ удаагийн нөгөө оролцсон хэлбэр маань бол баримтат кино байгаа. Тэгэхээр Ард санхүүгийн нэгдлийн хаан таны хувьцаа эзэмшиж байгаа компани талаарх өнгөрсөн хугацаанд хийж бүтээсэн ажлууд зорж явж исэн тэр вижн зорилго зорилтуудаа хэр хүрч байгаа юм бэ? Юу бүтээж байгаа юм бэ хамтдаа гэдэг энэ талаар одоо 30 минутын баримтат кино байгаа. Тэгэхээр манай хувьцаа эзэмшигч бол та заавал үзэх ёстой. Яг юуны төлөө юунд та хөрөнгө оруулсан юм бэ гэдгээс эндээс маш тодорхой харна. Тэг яг энэ киноноос би нэг зүйл надад айгүй тийм тод ингээд одооцсон санагтаад үлдээд байгаа яг нэг сцен. Тэр юу гэхээр 2000-ад оны эхэнд байсан баг. Би яг хугацааг нь сайн мэдэхгүй байгаа юм. Хойгоо захирал өмнөх одоо байгууллага дээр ажиллаж байхдаа л нөгөө хөрөнгө оруулагч үндэснийг цогцлоо. Монголчууд бүгдээрээ баян болъё. Нөгөө баян улсын энгийн жирийн иргэн бай гэдэг яг тэр нөгөө одоо ярьдаг үзэл санааг аль 20 жилийн өмнө гэсэн яг ярьжсэн байна. Хүмүүс цуглуулсан бас тэнд ингээд орон нутгаар явж байгаа шиг тийм хэсэг байсан. Тэр хэсэг бол бас надад айгүйх сэтгэл төрүүлсэн. Тэгээ 20 жилийн хугацаанд л яг нөгөө ярьж байгаа вижн тийшээгээ зорж байгаа. Тэр ажлын төлөө л гэх нөгөө өөрийнхөө бүх карьерийг зориулаад явж байгаа. Тэр бол тийм айгүй сэтгэл төрүүлсэн. Тэгээд энэ киног бас та бүхэн бүтнээр нь үзээрэй. Саний миний хийсэн сценыг бас та бүхэн надтай адилхан сэтгэлээр хувааж хүлээж авах байхаа гэж бодчих. Бас тэгвэл зочинч гэсэн энэ нөгөө нэг гарч ирсэн шүү. Хоёр зочин болсон шүү. Та хөтлөгч болоод үлдсэн шүү. Тэр энэ кино үзээд бас нөгөө сонирхолтой хідэн асуулт асуугаад бас энэ нөгөө юу явуул яасан юм. Урам одоо манай хөрөн олж хүндсэн чуулганд оролцох тики дээр шагнуул ямар вэ гэдэг санал тавьж байна. Зохион байгуулагчийн зүгээс. Тэрийг одоо зохион байгуулагчдын шийдэл бол нээлттэй. Манай үзэж байгаа хүмүүст бэлэгтэй ирж байгаа хүмүүст баяртай ханддаг гэхдээ оролцох ирэхээр шагнана гэвэл мэдээж энэ дотор үзэж байгаа хүмүүст таалагдах бах зүгээр ямар нөхцлөөр та нар шалгаруулах юм бэ гэдгийг чинь киногоо ямар ч ихний ээлжинд бүтэн үзчээрээ тэгээд өнөөдөр орой бид нар асуултын кино үзэж дуусныхан дараа асуултын асууя тэгээд 24 цагийн дараа буюу маргааш тэр хүмүүсийн тэр нөгөө хариулт зөв хариулсан хүмүүсээс нь сонгоо шалгаруулчих яасан бэ за 3 хүнд амарцсан кино хөрөн олж хүндсэн чуулганд оролцох ирэхээр шагнуул яасан бэ гэдэг. Шууд ингэж хэлсэн юм. Маш гоё санаачлаг байна. Дэмжиж гэн би бас яг 3-ыг өгье гэж бодож байсан. Тэгэхээр санаа яг гоё таарч байна. 3-ыг өгье. Комент хийж шеэрлээд энэ лайва гоё шеэрлчихье. Тэгээд комент хийхдээ нэг хаштагтайгаар комент үлдээчээ тийм үү. Тэгээд маргааш бид эд маркетингийн багаас нэг цаг зарлж байгаа тийм. Аттан шалгаруулад тэгээд 3 хүнд бид нэр хаштагаа ямар үүрэгтэй инвестор хөрөнгө оруулагч үндэстэн гэдгээрээ явчих тий. Хооронд нь зай авахгүй нийлүүлээд бичнэ. Одоо манай пин комент оруулах байх манай багийнхан. Тэгээ яг тэр пин комент хэсэг дээр харуулж байгаачлан хөрөнгө оруулагч үндэстэн хаштаг бичээд хоорондоо ямар нэгэн зай авахгүй. Тэгээ тэр комент үлдээсэн хүмүүсээс нь та заавал шеэрлэх ёстой. Тэгжээс нөгөө шаардлага хангана. Тэгээ маргааш аттан шалгаруулад 3 хүн. Тэгээд дурлахаар манай хөрөнгө оруулагч болох уулзалтанд оролцоод одоо манай бүх захирлуудтай тэнд одоо болж байгаа бүх сонирхолтой үйл ажиллагаанууд итгэвтэй оролцох боломжтой болох нэ. За тэгээд баярлаа. Нүс суусан газраас шороо атгах гэдэг шиг манай нэвтрүүлэгт ороод ингээд бэлэг сэтэд өгч жаад маш их баярлаа. Тэгээд бархас захирал болон түүний маркетингийн багийнхны хийсэн баримтат кино хэдүүлээ одоо үзэж сонирхцгой. Бархас захирлын хилсэмчлэн үнэхээр яг ингээд нэг манай хөрөнгө оруулагч хүн мөн өшөө та дээрэс нь хөрөнгө оруулалт гэж үе. Энэ яг ирээдүйдээ хийж байгаа хөрөнгө оруулалт мөн үү биш үү хувьцаа гэдэг нэгэд янз бүрийн асуултад хүн болгонд байдаг. Тэр асуултуудын хариулт эргэлзээг бас тодорхой хэмжээнд тайлж болохоор хийсэн болоо гэж харсан хувь хүн миний зүгээс. Тэгэхээр бүгдээрээ нөгөө тавтаа суугаад тухлан үзэрэ гэдэг үг лөө те тавтаа суугаад тухлан үзэрээ саяны хилсэмчлэн шеэрлээд хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг хаштага коммент хэсэгт бичээд үлдээгээрэй. Тэгээ дараагийн дугаараараа хөрөнгө оруулагч үндэстэн шуулганыхаа тайзан дээр уулзцгаая. Баярлалаа. Урж оролцуулсан. Монголын санхүү хөрөнгийн зах зээлийн хөгжлийг идэвхжүүлэх хамгийн том чуулган хөрөнгө оруулагч үндэстэнд та бүхнийг урьж байна. Хүчтэй хамтдаа
үндэстнийг цогцлоно гэсэндэ хүрч чадчихэ. Анх бол хүмүүс шалжлаасан баг. Крипто үндэстэн болно гэж бид нар зорьсон, хийч чадсан. Орлого нэмэгдүүлээ. Орлогыг нэмэгдүүлснээр амьдралын төвшнийг нэмэгдүүлэх тийм зорилгыг төвшүүлж ажилласан. Их орныхоо төлөө үнэхээр ажлын хөдөлмөрлөлийг хамтдаа нийтээр нийгмээр баяжиж гэж байгаа. Үндэснийхээ баялагыг бадруулах, баялагыг бадруулах гэж байгаа хүмүүст хамтарч ажилламаар. Сахин мөнгө, виртуал орчны хөгжлийг дагсан мета төслүүд, гайхшрал төрүүлэм шин санаачлах, бүтээмж, чанар, өрсөлдөх чадварын илэрхийлэл болсон арт санхүүгийн нэгдэл. Хадгаламж зээлийн оршоо, банк ус санхүүгийн компани, банк, лизингийн компани, орон сууцны зээл санхүү, одоо энэ ухаалаг хот хям төсөр одоо орон сууцны асуудал, нутааны асуудал, нийгэмд энэ ядуурлын асуудал гэдэг ингээд маш олон асуудлыг тал талаас нь шийдэх гээд оролдоод явж ирсний одоо үр дүнд арт гэдэг нэртэйгээр өнөөдөр бид нар санхүүгийн нэгдэл гээд анх удаага би нөгөө Тэнгэр санхүүгийн нэгдэл буюу 10 гэр гээд ингээд санхүүгийн нэгдэл Монголд анхныхаа бий болгож ирсний дагаад за ер нь бол Тэнгэрээсээ бас бууж ирээд энэ чи арт түмэн өөрөө нэгдэж нийлээд тэгээд хамтдаа урагшаагаа ингээд тэмүүлвэл бид нар амжилтанд хүрэх юм байна. Inter Group International гэдэг компани зэрэгтээр ажиллаж байсан. Манай бүрэлдэхүүн тухайн үед арт даатгал, арт кредит гэх банк ус байгууллагууд байсан. Эдгээр компаниудаа EIT буюу Employee Equity Trust гэдэг одоогийн арт санхүүгийн нэгдлийн одоо толгой компанитай нэгдэж нийлүүлэх ажлыг өгсөн байна. Ардын бүрэлдэхүүнд өнөөдөр арт даатгал, арт кредит, арт securities, арт life, арт active, арт management, арт beat, Тэнгэр Systems, Монгол Шуудэн, арт shop зэрэг компани багтаж байна. Өөрөөр хэлбэл тус бүртээ амжилтанд хүрсэн брэнд үйлчилгээнүүд санал болгогч санхүүгийн цогц үйлчилгээ. Том зургаар харвал улс орныхон эдийн засгийг солонгоруулах чин хүсэл эрмэлзэл, тууштай зан чанар, хэлсэн бол хийдэг бүтээлч хандлага. Энэ бүхэн зах зээлээ мэдэрч ажилтдаг арт санхүүгийн нэгдлийн өмчлөл бүртгүүлсэн хиймэл оюун ухаан, блокчейн технологиор суурилсан арт ап, арт дижитал банкинг, арт койн, арт кэш зэрэг цахим бүтээгдэхүүнээс илхэн харагдана. Үнэхээр арт иргэдэд ойр, амьдрал хэрэглээнд нэвтэрсэн шинэлэг ажлуудын анхдагч нь ардынхан байж чаддаг. Олон улсын шилдэг практикийн дагуу бол тухайн салбарынхаа тэргүүлэх мэрэгчтнүүдийг айлуулах энэ төлөвлөлтөд удирцсан үлдэн бүрэлдэхүүнд оруулахыг хичээж ажилтдаг байгаа. Одоогийн байдлаар 9 төлөвлөлийн удирцсан үлдэн гишүүнтэй үүнээс 5 нь буюу дийлэнх холбоо нь хараа тус гэж байна. 3 Монгол, 2 гадаад. Нийтлэлтэй компани хөвдчдэр Монголын тэргүүлэх санхүүгийн байгууллагын төлөвлөлтөд удирцсан үлдлийн хувьд бол бид айлуулах олон улсын сайн засаглалын жишээ болон практикийг бол нэвтрүүлэх ирэмэлсэж ажилладаг. Арт санхүүгийн нэгдлэн компаниудад хөрөнгө оруулалт хийж, зах зээлдэх байр суурь үн цэнийг нь дээшлүүлэх замаар хувьцаа эзэмшигчдийн хөрөнгөний өгөөжийг өсгөх зорилт тавьсаар ирсэн. Ингэснээрээ иргэд олон нийтийн оролцоо хариуцлагыг нэмэгдүүлж, нээлттэй засаглалын зарчимд тулгуурлан удирдлагыг бэхжүүлэн, үйл ажиллагаанда дэвшилт техник технологи нэвтрүүлж, ил тод тогтвортой байдлыг байгууллагын бүх төвшөнд хангаж ажилладаг. Энэ чүүднээс арт санхүүгийн нэгдлэн бизнесийн стратеги, манлайлах бодлогынхаа хүрээнд хувьцаагаан арт иргэдэд нээлттэй болгож зогсохгүй, дагалдагч компаниудынхаа үйлчилгээг нэгд ороос хүргэх бит салбар болон цахим платформыг өдөр тутмынхаа үйл ажиллагаанд ашиглаж байна. Хэвлэх үйлдвэрийн хувьчлал явагдаж эхэлж байх үед ган ууйг цохирол телевизээр нэг тийм өрөөл гаргадаг юм байна. Хөрөнгө оруулагч үндэстэн гээд олон одоо хурал цоглон болсон юм аа. Тэгэл тэрэнд нь тасралтгүй явсан. Тэр ган ууйгийн цохирлын одоо хэлжсэн, ярьжсэн болгонд нь одоо миний ихтгэл өнөшл төрж үйсэн.
Монгол хүн өөрийнхөө бий болгож босгож байгаа, хөдөлмөрлж байгаа, улсын урсаж байгаа, сэтгэл амьдралаа зориулж байгаа тэр бүтээн байгуулалт баялагийнхаа эзэн байх ёстой. Ер нь бол нэг 100 мянга, 200 мянга байгаа мөнгөндөө л одоо 50 мянга, 50 мянга ч гэсэн энэ өөрөө хадгаламж. Энийг өөрөөсөө өөр голч болохгүй, чамлж болохгүй. Түүнээс бол заавалчгүй их мөнгөтэй хүн тэндээс их өгөөж авах гэдэг юм. Тийм ойлголт хизээч байдгүй байлээ. Энийг би яг өөрхөө амьдрал дээр мэдээд мэдрээд одоо тэрэн дээр өөрөнгөө алж чаргалтай байна. Хувьцааг бол удаан хугацааг л хадгалах хэрэгтэй. Тэгээ миний бодож байгаа миний дуршлаар сарахад бол юу гэсэн. Хувьцаа яаран зарах шаарлах байхгүй. Хувьцаа одоо өсчл байдаг, унжил байдаг. Одоо сая ихт чинь л ардын хувьцаа чи хамгийн өндөртөө 12-13 мянга төгрөг боллоо шүү дээ. Болж ирсэн. Сая 5000 гарсан шүү дээ. Одоо эргээд өссөөл 7-8000 болчихсон л юм шүү дээ. Тэгэхээр хувьцааныг одоо нэг найдвартай компани хувьцааг бол тэр унахт бол надад нэх одоо нэг сандраад айгаад эмээгээд байх тийм асуудал байдгүй. Яг аль болохоор л тэр хувьцааг л би хатгалахыг л хичээдэг. Одоо би чинь нэг тэтгэврийн хүн шүү дээ. Үр хөвгчтэй би өдөөсө дарамт болохгүйгээр одоо энэ хувьцааныхаа ноглаш гэдэг юм уу? Энэ үеэрэл би өөрийгөө аваа явчих. Хэлхэсэн тийм бодолт бол явдаг хүн дээ. 2013 оноос хойш хамгийн сайн өгөөж өгсөн жил нь бол сая 2021 онд байсан. Арткойны өсөлтөөс би хүрцэжсэн. Тэгээд тэр нь өөрөө гайхалтай мэдрэмж өгдөг юм билээ. Нэг өглөө босоод ирэхэд л ингээд дансан чинь олон оронтой тгийн та харагдаад ингээд айх, гайх, юм юм л зэрэгцдэг юм билээ. Баярлах гэл. Тэгээд би лавлаад асууж ирсэн. Тэг чинь ингээд ийм хөнгөт олцсон үний юм уу гэхээр үнэн ингээд. Тэгээд итгэдэггүй юм билээ. Гэхдээ яаж итгэсэн гэхээр би нөгөө Vega City-гээд орон сууцнд арткойноо зарж одоо орон сууцныхаа төлбөрийг 100% хийгээд тэгжээж би сая энэ өгөөж ингэж хүрцдэг юм бэ гэдэг нэг гоё мэдрэмжийг тэндээс авсан. Найз нөхдөд цуглараад хамаатан саднууд цуглараад ярихлаар маш олон түүхүүд ярьдаг гэдэгт бол би итгэлтэй байгаа. Миний хувьд бол манай багийн найз өөрийнхөө амьдралд асар том өөрчлөлт авчирсныг бол дурдж байна. Манайр арткойныг 3 төгрөгөөр 40 сая төгрөгөнд аваад тэгээд тэрнийхээ багахан хэсгээр цоошин том жип машин аваад тэгээд дийлэн хэсгийг ингээ хадгалаад тэгээд арткойныхаа ашиг өгөөжөөр ингээ одоо байр сав, машин тэрэг, ажил, бизнес ажил төрлөө бол ингээ 100% оронгоор нь ингээ өөрчлөөд ингээ явж байгааг хараад бол би төлөх баярлдаг, бахархдаг. Гол нь бол итгэл байх хэрэгтэй. Тэгээд итгээд ингээд миний зүйлснөр нөгөө аваад дараад тэгээд ашиг өгөөж нь хүртэж байгаа нь зөриод хараад хийгээдээс ажлын үр дүн ингээд зах цухасаа гараад байгаа юм болов уу гэж бодож байгаа. Ган ууг захирлын нэг хамгийн гоё надаар нөгөө санаа нь юу таалагддгөө гэхэлэр ягаад би те ядуу улсын баян иргэн байх хэвээр. Ягаад бид нэр баян улсын иргэн байж болохгүй гэж гэдэг үүднээс хөдөлгөөнийг эхэлсэн шүү дээ. Тэгэхээр надаа нөгөө тэр хүний энэ санаа нь аягүй таалагддаг. Яг бол энэ болдго юм байна, боломжтой юм байна гэдгийг надад мэдрүүлсэн учраас би тэр нь 100% дэмжиж явдаг. Ямар ч тохиолдолд. Арткойныг Монголд одоо анхны хүмүүс хаалгач крипто болгож гаргаж ирсэн урамшууллын оноогоор хэрэгжилж эхэлсэн. Бид нар хөрөнгө оруулагч үндэстэн хөдөлгөөнтэйгөө мөн энийг ойлтуулсан. Тэгэхээр арткойныг одоо манай хэрэглэгчд үнгүй урамшууллаар авах боломжтой. Ард санхүүгийн нэгдлийн аль нэг компани үйлчлүүлэгч байхад болж байгаа. Арткойны хувьд бол өнгөрсөн жилээс хойш бол одоо 100-аас 300, 400 дахин ингээд өссөн тийм амжилттай гаргасан өөрөө одоо дэлхийн номер 1 тийм өндөр өсөлтэйг үзүүлсэн крипто валют болж байгаа нь бидний хийж байгаа ажил өөрөө тодорхой үр дүнд хүрч байгаа юм байна. Бид нар хийж болох юм байна, чадах юм байна. Арткойнд итгээд сүүлийн 3-4 жил одоо аваад хоригдлуулаад байсан хүмүүс бол энэ ашиг өгөөжийг авснаар дэлхийн нийтээр явагдаад байгаа. Монголд бас маш өргөн хүрээтэй явагдаж байгаа. Орлогын дахин хуваарлалтыг бол хийж чадчихжээ. Крипто үндэстэн болох. Тэгээд улмаар цаашлаад манай үндсэн зорилго болох хөрөнгө оруулагч үндэстэн цогцлох
үнцэн ажиллаа бол бид нар урагш нь маш сайн ахиулж чадж байна гэж дүгнж болохоор. Зүгээр л өөрөөхөө л одоо чадлаараа сони хөвлөлөөс интернетээс л хоцсны тухайн мэдээлэл авдаг байсан бол ард санхүү нэгдлийн дээр ирснээс хойш хоцсны талаар их мэдээлэлтэй болсон. Хөрөнгө оруулагч үндэстэн, крипто үндэстэн гэдэг жил болгон зохион байгуулагддаг хурал, уулзалт форум, юм томхон хэмжээний арга хэмжээ байдаг. Энийг сүүлийн олон жил тасралтгүй зохион байгуулсан. Түүнээс гадна Ард Актим гэдэг олон нийтийн санхүүгийн боловсрол зориулсан үнэгүй платформ байна. Хинч хүссэн байсан ороод үнгүүгээр санхүү хөрөнгө оруулалтын чиглэлээр өөрийнхөө хүссэн мэдээллийг мэдлэгийг олж авах зориулсан ийм платформ байгаад. Тэр бид санхүүгийн хөгжлөнд хүрэхэд голд нь байгаа тэр хан бол өөрөө санхүүгийн мэдлэггүй л байдал байгаад. Тэгэхээр олон нийтийн санхүүгийн боловсролтой болох, мэдлэгтэй болох, мэдээлэлтэй болох нь нийгэмдээ хийж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт бол олон нийтэд өмнө нь өгчсэн санхүүгийн боловсрол, одоо өгч байгаа санхүүгийн боловсрол, ирээдүйд болох энэ санхүүгийн боловсрол мэдлэг бол бидний хийж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт гэж боддог. Ард санхүүгийн нэгдэл нийгмийн хариуцлагын хүрээнд Монгол орон даяар санхүүгийн боловсролыг хүртээмжтэй түгээх зорилготой илгээлтийн эзэд төслийг амжилттай хэрэгжүүлв. Оюутан залуус энэ төслөөр цалинтай дадлах ихийн зэрэгцээ өөрийн төрөлх нутагтаа санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх 30 өдрийн 30 даалгавар биелүүлэн 250 сая төгрөгийн шагналын төлөө өрсөлдсөн юм. 2021 оны 2 дугаар улиралд цар тахлын эсрэг тэмцэж хамгийн эрсдэлтэй бүсэд ажиллаж буй 100 сувлэгчид тус бүр 1 сая төгрөг хандивлав. No one left behind together буюу хинч ард хоцрох эсгүй хамтдаа төслийг ард санхүүгийн нэгдлээс санаачилж Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо JCI Централ төрийн бус байгууллагатай хамтран хэрэгжүүллээ. Үндэсний хэмжээнд тэрбум мод тарих хөдөлгөөнийг дэмжин ажиллаж сөнгөн хайрхан дүүргийн бомбтын булагт ардын нэрэмжит төгөл бий болов. Хасуу буюу хүчирхэг ардын сайн үнсийн санг байгуулав. Тус сан нь ардын компаниудаас хандвар нэгдсэн 500 сая ард койны хөрөнгөтэйгээр эхэлж санхүүгийн боловсрол, шин технологи, инновац, ногоон хөгжил, байгаль орчин, хүүхэд, урлаг спортын чиглэлийн төсөл санаачилгуудыг дэмжин ажиллаж байна. Манай компани хувьд нийгмийн хариуцлага гэдэг нь бусад бизнесийн зорилготой ижил энэ тэнцвэр хэмжээнд маш өндөр ач холбогдолтой ажлуудын нэг байдаг. Монголчууд ярьдаг та хамгийн хүнд хэцүү үед нь л тэр хүнд тусалчих гэдэг. Тэгээ яг энэ утгаараа ард санхүүгийн нэгдэл гадаадд гацсан монголчуудаа зориуллаад хүчтэй хамтдаа төслийг хэрэгжүүлж ирсэн. Хүүхдүүдэд зориуллаад 77 ард койн нэртэй хөтөлбөрийг бас хэрэгжүүлж ирсэн. Дээрээс нь манай компани хамгийн том нийгмийн хариуцлагын ажил бол ковидын үед ч за одоо ч гэсэн бид нар манай компани захирлууд 7 хоногт 2 удаа 2 өдөр 2-2-ороо санхүүгийн боловсрол олох энэ сургалтуудыг одоо ч гэсэн мөн хийсээр байна. Тэр цаашдаа манай компани хувьд нийгмийн хариуцлага гэдэг бол мөн хамгийн ач холбогдолтой хэсгүүд юм аа. Нэг үасэр байх болно. Цааштайчсан бид энэ мэтчлэн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсээр байх болно. Хоёр мөнгө 6 онд их талын дуулан төрийн бус байгуулгыг Ард санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Ган Хуйг хэсэг нүхтийнхөө хамт үүсгэн байгуулж Монголд хөлбөмбөгийн спортыг хөгжүүлэх дэлхийд өрсөлдөхөйц үндэсний хүчрэхэг хөлбөмбөгийн шигшээ багийг хүүхэд багчуудын дундаас бүрдүүлэх алсын хараатаагаар Дуулиан 2020 тэмцээнийг зохион байгуулж иржээ. Ийхүү 2006 оноос хойш тасралтгүй зохион байгуулсан энэ тэмцээнд сургуулиуд ч идэвхтэй оролцож жил бүр ойролцоогоор 30 мянган гаруй охид хөвгүүд хамрагдаж энэ спортоор идэвхтэй хичээлж байна. Тухайн үеийн явдлыг ярихад бол өнгөшгүй байж магадгүй. Дуулиан тэмцээн хааллахгүй олон сургуулиуд зэрэг явуутахад зарим үед хааллагыг хан дээр нь зорж энэхүү тэмцээнийг хэлж яасан түүхтэй. Одоо бол энэ бол домог болоод түүх болоод үлдчихэ. Өнөөдөр ихэд одоо энэхүү тэмцээний үр дүнд маш олон хүүхэд багчууд маань хөлбөмбөг дуртай болж хүүхэд багчууд маань энэ хөлбөмбөгөөр жигүүрлж хөлбөмбөгийн одоо олон фанатууд, олон тамирчид, олон тасгалжуулагч, олон шүүгч нар, олон хөлбөмбөгийн зүтгэлтгүүд төрж байгааг одоо энэ цаг хугацаа бид бүхэн бэлгэнэ харуулж байна.
6 дахь жилдээ зохион байгуулагдаж буй Монголын санхүү хөрөнгөний зах зээлийн хөгжлийг идэвхжүүлэх хамгийн том чуулган хөрөнгө оруулагч үндэстэнд та бүхнийг урж байна. Хүчтэй хамтдаа. Хүчтэй хамтдаа гэдэг би энэ санаандгүй биш байдлаар энэ урайг бол гаргасан байгаа. Бид нар хамгийн хүчтэй, чадварлаг, зоригтой, сэтгэлтэй залуучуудыг цуглуулж энэ ард гэдэг нэрийн доор нэг баг болоод явах ёстой гэж үздэг. А тэгээд энэ ажлыг кийн энэ хүмүүстэй хамтраад бид нар хөрөнгө оруулагч үндэстнийг цогцлоо. Монгол улсаа илүү хөгжилтэй сайхан улс орн болгоё гэдэг ингээд сэтгэлээр зоригдлоод ингээд ороод ирж байгаа бол нөгөө талаас нь ажил олгогчийн хувьд бол бид нар хариуд нь компани ашиг орлогоос хуваалцах, компанийхаа эзэн болох энэ боломжийг олгодог. Юу н ажил хийхэд бас ажиллах орчин айгүй маш чухал шүү дээ. Тэгвэл хөдөө орон нутгийн хувьд бол бид нарт ажиллах орчин бол хамгийн дээд зэрэглэлийн байранд бид нар байна. Одоо бид нарын төхөөрөмж бүх одоо тоноглолт одоо ажиллаж байгаа ажлын бүх юмнууд бүгд дандаа шинэлэг юмнууд байдаг учраас бид нар ерөнхийдөө айгүй эрх чөлөөтэй ажилладаг. Ажиллахад одоо төв компаниас болон одоо төвөөс бид нарыг бүх 100% бүх юмор дэмжиж ажилладаг болохоор бид нар ерөөсөө өөрсдөө орон нутгад байгаа гэж боддгоо. Хэдийгээр орон нутгад бид нар ард санхүүгийн нийтлийн үйл одоо бүтээгдэхүүнийг борлуулж байгаа ч гэсэн энэ олон ард санхүүгийн нийтлийн энэ бол ажилчтайгаа яг мөр зэрэгцээ бид нар төвдөө ажиллаж байгаа юм шиг л ажилладаг. 2017 онд нэгдүгээр курсын оюутан болж дөнгөж хотод орж ирчихсэн. Тэр үед ажил хийж үзье. Тэгээд айгүй олон газар л холбогдчихсэн л даа. Тэгээд тэр үед нэгдүгээр курсын оюутнд итгэж хариуцлага хүлээлгэж тийм боломжийг ихэд олгочихсан газар байгаагүй. Тэгээд ганц хаасан хөөг нэгтлэг надад тэр боломжийг олгосон дээр айгүй баярлагдав. Залуучуудад олгодог хамгийн том боломжууд юу вэ гэхээр алдах боломжийг нь олгодог, өөрөө өөрөөр шийдвэр гаргах боломжийг олгодог. Аа тэгээд эцсүүлт нь үүнийг засах шийдлийг боловсруулах тэр боломжийг олгодог. Энэ нь биднэрт хамгийн том давуу тал гэж үздэг. Би ард санхүү нэгдэлтэй 2016 онд Гаа уу захирал маань Sky Resort гэх цанын бааз дээр бэлтгэл сургалт хийгээд явж ахт маань өөрөө нөө ингалин гэдэг марафонд оролцохоор бэлтгэлээ хийж яваад намайг олж хараад тэгээд багш өөртөө уулзаад анх ард гэж их айлд орж тамирчнаар орж ажиллахыг санал болгож дэмжиж хэлсэн байх. Ард санхүүгийн нэгдэл хамгийн их таалагддаг юм нь хөгжимшилтэй гэдэг маш их дэмждэг. Хөгжимшилтэй сургуулийг очиж дэмжиж байна. Хөгжимшилтэй тамирчдыг дэмжиж байна. Энэ нь маш их таалагддаг. Тэгээд тэр тайланг сар болгон, жил болгон удирлаар нь гэж бүх тэр эзэмшигч хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулсан иргэдтэй тайлгнжээдэг. Тэр нь бас маш их таалагддаг. Тэгээд тэрэн дээр хамгийн гол орхигдуулаагүй юм нь нийгмид одоо энэ одоо дутуу мэдээлэл авч байгаа хөшимшигтэй одоо сонсголгүй хэл ярианы хөгжлөмтэй хүмүүс шүү дээ. Тэднэр дээр дохионы хөлмөрч оруулж тайлан балансаа тавьдаг. Тэднэр хүртэл тэр компани хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагч шүү дээ. Тэднийг хөнгөлдөг энэ чанар надад маш их таалагддаг. Саяхны хүртэл гадаад мэрэгчлэлтэн Монгол мэрэгчлэнүүдийн үнэлэмж маш шалгаатай байдаг гэсэн. Тэгээ өнөөдөр Монголдоо Монгол мэрэгчлэнүүд маань сэтгэл ханамжтай, өрсөлдөхүй цалин хангамжтай ажиллах тэр боломж нээлттэй болсон. Миний хувьд сургууль төгснөөс хойш 14 дахь жилдээ ажиллаж байна. Ард санхүүгийн нэгдэлд ерөнхий нэгтлэн бодгчор өнгөрсөн хугацаанд яагаад ингээ урт хугацаанд ажиллаад байгаа юм юу нөлөөлөд ингээд нэг газраа тасралтгүй ажиллаж байгаа гэж магадгүй сонирхох ах. Монголд байхгүй олон улсын жишгийг бид нар маш олон ажлууд дээр өдөр тутамдаа суралцаа явж байдаг. Энэ маань өөрөө дараа дараагийнхаа ингээд бидний ажлын байран дээр хөгжих боломжийг маш сайн хангаж өгдөг. А мэдээж ард санхүүгийн нэгдлийн хувьд бол ажилчдаа чиглэсэн урамшууллын бодлого бол бас нэлээд олон байдаг байна. Түүхэн эргэн сөхөл 2005 онд анх бизнесийн зөвлөгөө хөрөнгө оруулалтын чиглэлээр EIT компаниг үүсгэн байгуулж байсан бол 2013 оноос ребрендинг хийж
ард санхүүгийн нэгдэл болж байв. Улмаар 2015 он компаний төлөвлөгөө зорилгын хүрээнд хөрөнгийн биржид бүртгэлтэй жинс тус хувьцаат компаниг хөрөнгө оруулалтын бүтцэд нэгтгэсэн юм. Ингэхдээ санхүүгийн зохицуулах хорооны 2019 оны 5 сарын 8-ны өдрийн 102 тод тогтоолоор уг компанитай урвуу нэгдэл хийж нээлттэй хувьцаат компани болон олон нийтэд компаний хувьцаагаа эзэмшүүлж эхэлсэн юм. Харин 2016 онд Монголын хөрөнгийн бирж дээр зарлагдсан томоохон хувьчлалт амжилттай оролцож Монгол шуудан компани стратегийн хөрөнгө оруулагч болж чадсан. Манай компани 2018 оноос үйл ажиллагааныхаа чиглэлд нэмэлт шинжилгээ хийж блокчейн, хиймэл оюун ухаан зэрэг дэвшилтэт технологи руу шилжилж эхэлснээр крипто үнцтэй өсөж бид Монголын виртуал хөрөнгийн зах зээлийн сүрэг босголцоход бодтой хөв нэмэр оруулад байгаа билээ. Ард санхүүгийн нэгдлийн хамт олон нь хөрөнгө оруулагч үнцтэй зохицлох эрхэм зорилгоохон хүрээнд хөдөө орнотог болон олон улсын хэмжээнд бүтээгдэхүүн үйлчилгээгээ танилцуулан сурчлах ажлаа тасралтгүй хэрэгжүүлсээр байна. Монголын анхны хамтын хөрөнгө оруулалтын сан болох үндэсний хөгжлийн санг үүсгэн байгуулж 2020 оны 10 сард Монголын хөрөнгийн биржийн цанг зогсон түүх сайхных билээ. Нийгмийг хамарсан сэдв болох тэтгэврийн тогтолцооны шинжилгээний асуудалд дуу хоолойгоо нэгтгэж гарц шийдлийг идэвхтэй хэрэглэхийн манлайлахын зэрэгцээ Ardlife компани 110 мянган эрэгтэйг хувийн тэтгэврийн хоригдлолтой болгож ирээдүгөө өмчлөхөд хувь нэмрээ оруллаа. Өдгөө 1 сая гаруй хэрэглэгчтэй Ardlife-ийн 4-р хуулбарыг харилцагчтай хүргэхийг зорио ажиллаж байгаагаа дуулгая. Нэмж дурдхад бид блокчейн технологи суурилсан крипто security token арилжаалах платформ болох Digital Assets Exchange виртуал хөрөнгийн биржээ олон нийтэд танилцуулаад зогсохгүй Монголын анхны крипто валют Artcoin-ыг зах зээлд нэвтрүүлсэн амжилтаа эргэн санахад бахархалтай байна. Дусал туслаар далай бүрэлддгийн адил ардын алхам бүр бүс нутагтаа тэргүүлэгч финтек нэгдэл болох алсын хараа өөд чиглэлдэг билээ. 2000 онд миний байгуулсан CryptoCity гэдэг компани манай Монголын хөрөнгийн санхүүгийн зах зээлийн програм хангамжийн 80 гаруй хувийг өнөөдөр нийлүүлж байгаа. Ард санхүүгийн нэгдэлтэй бидний хамтын ажиллагаа 2018 оноос эхэлсэн шүү дээ. Шогторж байгаа үүсгэн байгуулсан одоо CryptoCity компани мөн одоо төлбөрийн платформ болох энэ Most Money-та нэгдэж нийлээд ажиллаж байгаа нь маш том одоо нэгдлийн зүгээр эхний алхам л байсан. Яг адилхан зарчмаар бол бид нар Тэнгэрлэг медиа нэгдэл Улаанбаатар хотын үнд цаасны бирж дээр адилхан үзэл санаатаагаар ажиллаж байгаа. Бид бол олон хувьцаа эзэмшигчдийн нэг нь. Ард санхүүгийн нэгдлийн үндсэн философи нь бол бүгдээрээ хөрөнгө оруулъя гэдэг байгаа. Тэгэхээр та бидэнд бидний энэ хөрөнгө оруулалт хийж үйл ажиллагааг нь дэмжиж өргөжүүлж авч байгаа бүх компаниудын хувьцааг эзэмших боломж адилхан нээлттэй байгаа шүү гэж бодож байгаа. Ер нь бол бид нар үндэсний хэмжээний дэд бүтц юм болохоор бүх банк улс санхүүгийн байгууллага ер нь бүгдэд ижил боломжийг санд болгодог. Гэтэл ард санхүүгийн нэгдэл бид нартай хамтарч ажиллаж эхлээд 19 оны ихэр ард ап гэдгийг анх эхлүүлсэн. Тэгээд энэ өнгөрсөн хугацаанд бол энэ 3 жилийн хугацаанд ард санхүүгийн нэгдэл асар том амжилтанд хүрсэн. Ард апын хэрэглэгчид зээл авах, үнэт цаасны арилжаанд оролцох, онлайн худалдаа хийх, мөнгө гоёлох, төлбөр тооцоох хил зэрэг үйлчилгээнд нэг дороос хамрагдах боломжийг дахин нэг шат ахиулав. Манай компани санхүүгийн цогц үйлчилгээ, санхүүгийн цогц боловсруулалтыг нийт иргэдтэй үзүүлэхийг эрмэлздэг. Тийм ч учраас энэ чиглэлээр гарсан маш олон бүтээгдэхүүнүүдийн нэг буюу ArtKids application-ыг би онцломоор аваад байгаа. ArtKids application-ыг хүүхэд өөрийнхөө хувцас дээр суулгаснаар аав ээжийнхээ өгсөн халаасны мөнгийг өөрөө удирдах. Дээрэс нь өөрийнх нь нэр дээр байгаа хувьцаа койно өөрөө байнга тогтмол хянаж явах энэ боломжийг хүүхдэд олгож байгаа. Энэ бүтээгдэхүүн маань нийгэм хүлээж исэн юм байна. Нийгмийн шаардлага байсан юм байна гэдэг нь бол гаснаас хойш хэдхэн сарын дотор олон мянган хүмүүс татаж, ашиглаж, хэрэглэж эхэлснээс тодорхой харагдаж байгаамаа. Бүтээгдэхүүн үйлчилгээндээ өөрсдийн итгэл үнэмшил, философийг шингээж ажилладаг ардынхны хувьд 2021 он түүхэн өсөлтийг үзүүлсэн үе байла. Тодруулбал ард ап хэрэглэгчдийн тоо 990 мянгад хүрч өмнөх оны мөн үнэтэй харьцуулахад 55 хувиар өсч Ard Kids app 22 мянган хэрэглэгчтэй болж нийт охин компаний хувьцаа эзэмшигчдийн тоо 62 мянгад хүрсэн бол зөвхөн Ard санхүүгийн нэгдлийн хувьцаа эзэмшигчдийн тоо 19034 болсон байна. Мөн мэдээлэл технологи, санхүү, сайн үйлсийн аян, медиа нэгдэл, цахим худалдаа, газар тариалан,
үл хөдлөх зэрэгт 244 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж, нийт хөрөнгө оруулалтын дүн 67.5 тэрбумээс 401.4 тэрбумд хүрч 6 дахин өсч, ард компаний нийт үнэлгээ 437 тэрбум төгрөг, цэвэр ашиг 1.3 тэрбум төгрөг. Мөн ард санхүүгийн нэгдлийн үнэлгээ анх удаа 300 тэрбум төгрөгийн босхийг даваа зогсохгүй Монголын хөрөнгийн биржийн 1-р ангилалд дэвшин орсон юм. Дүүнчлэн Монголын үндэсний худалдаа альжуулдрын танхимаас уламжлал болгон 25-р жилдээ зохион байгуулж буй оны онцлог энтерпренер үйл ажиллагаанаас технологид хөрөнгө оруулагч оны онцлог энтерпренер шагналыг хүртэв. Ардын ололт амжилтууд ар араасан хөвөрсөөр. Ардкоин, Траст Wallet болон MetaMask идэвхжүүдэд бүртгэгдэж, DAX виртуал хөрөнгийн арилжааны платформ дээр шинээр нэмэгдлээ. 2021 онд маань бол өөрөө одоо COVID-19 тархлын хүрээнд бол асар их хөл өрөө тавигдсан. Эргэд бол яг гар утснаасаа яг энэ санхүүгийн үйлчлэгээ хөрөнгө оруулалт авах тэр боломжийг одоо технологийн хэмжээнд олгосон хамгийн одоо бэлэн байсан компани бол өөрөө ялцчуд ард санхүүгийн нэгдэл бол өөрөө байсан. Үүний ажиглаар бол мэдээж одоо дэлхийд дахинд бас крипто валютын бас одоо биткойн, этериум гэдэг бусад валютуудын үнэ ханшийн өсөлт бол өөрөө бас асар өндөр бол нөлөөллөг бол үзүүлсэн. Нөгөө талаасаа бас Монгол улсын дотоодын санхүүгийн зах зээл дээрх одоо банкнуудын хувьчлал мөн одоо хугацаагүй хадгаламж юм уу те харилцах тансанд одоо хүү бодогдохгүй бусад хадгаламжуудын одоо хүү бүрсэнтэй холбоотойгоор ард иргэдийн яг хөрөнгийн зах зээлийг сонирхох мөн одоо альтернатив бусад хөрөнгө оруулалтыг сонирхох сонирхол бол өөрөө асар ихээр бол нэмэгдсэн байж байгаа. Тэгэхээр энд одоо хамгийн бэлэн бэлтгэлтэй байсан байгууллага нь ард санхүүгийн нэгдэл болон түүний охин компаниуд байсан. Өнөөдөр ажилтнуудын 4-р хувьсгал гэж энэ хувьсгалд монголчууд яг энэ зэрэгцээд оролцоод тэр хувьсгалыг хамт бүтээлцээд хийгээд зөвхөн одоо мөнгөө төлж дараа нь ингээд би болгоцсон зүйлийг очиж худалдаж авч хэргэлдэг биш. Бид нар өөрсдөө энд нь оролцоод ашиг өгөөжөөс нь хүртээд энчэнэ инновацийг одоо нутагшуулаад тэгээд гадаад руу бусад хүмүүст одоо зарах бололцоотой гэж би сүүлийн 5-6 жил ярьж байгаа. Энэ дотор бол энэ крипто валют яхахгүй орж байгаа блокчейн технологи. Тэгвэл өнөөдөр энэ шинэ эдийн засаг, хуваалцдаг эдийн засаг, тойрог эдийн засаг гэдээ ярьж байгаа энэ бүх зүйлүүд дотор бол блокчейн технологи онцгой үүрэг гүйцэтгэж байгаа. Блокчейн технологи бид нарт ямар боломжийг бий болгож ирэв гэвэл бид нар технологийн хэрэгсэл хийгээд тэгээд тэрийг ард санхүүгийн нэгдлийг энийг ашиглаачаа гэж санал болгох биш. Технологийн хэрэгслээ ард санхүүгийн нэгдлтэйгээ хамтраад блокчейн дээр суйрлуулад тэгээд нийтэд шууд ашиглуулах тэр боломж бий болчихж байгаа. Нэгсэн доо засаглал болоо тэр чигээрээ технологи дээр тулгуурлах гэж байгаа. Тэгэхээр энэ шинэ юм руу бол бид нар одоо эрчимтэй оргоод шинэ төсөл нэгдлэнгоос эхлээд одоо энэ жил бид нар 22 онд бүр цоошин төлөвлөгөө шин төсөл космос гэж би нэрлээд байгаа. Төсөл эхлэх гээд одоо би төслийн төлөвлөгөөнд дэр сууж байгаа. Би бол мөрөөдөл зорилго бол аль болох том байж аж хүн өөрөө том үр дүн гаргаад ингээд явах боломжтой болов уу гэж боддог. Тэгэхээр өнөөдөр бид нар хөрөнгө оруулагч үндэснийг цогцлоно гэсэндээ хүрч чадчихэв. Анх бол хүмүүс шалж лээсэн баг. Крипто үндэстэн болно гэд бид нар зорьсон хийч чадсан. Өнөөдөр бид нар ард санхүүгийн нэгдэлд итгээд манай компаниудад хувьцааг авсан хүмүүсийн мөнгийг өсгөнө гэсэн. Бид нар хамгийн өндөр хуваар өсгөхөд зогсохгүй. Улсынхаа хөрөнгийн зах зээлийг босгож чадчихэв гэдэг бол өөрөө нэг хүн, нэг байгууллага, нэг хамт олон ер нь хоошо суухгүй, өрийгөө голохгүй, аль болох тууштай жижиг жижиг алхмуудыг хийгээд ингээд урагшаага тэмүүлээд, чирээд, түлхээд ингээд хөдлөөд дичгнэдэв үл үр дүн гардаг гэдгийг бол харуулж байна. Тэгэхээр хөрөнгө оруулагч үндэстнийг анх гаргаж ирснээс хойш бол 9 жил болж байна. Тэгээ 10 жилийн өдрөөр бид илүү их тийм том руу юм амжилтыг гаргацсан. Тэгээд үнэхээр яг ингээ үндэсний хэмжээний том хөдөлгөөн болсон байна гэдэгт бол би итгэлтэй.
үр ашиг болон дэвшил технологиг цогцлуулсан түншлэл, шин санаа, төслүүдийг хэрэгжүүлэгч, үндэсний хэмжээний санхүүгийн цогц дэд бүтэц. Хөрөнгө оруулалтын тогтвортой өгөөж, интерпренер соёлоор түүчээлэгч ард санхүүгийн нэгдэл. Монгол хүн бүрийг хөрөнгө оруулагч болгох шинэ эхлэл, шин замыг зурагтайл гаргалаа. Бид хүнийг хөгжүүлж, дэлхийд өрсөлдүүлснээр шин эдийн засгийн үндэс суурийг амжилттай тавина хэмээх ардынхан алт мэт санаа. Ажил хэргийн зорилтуудаа метаверсийн хөгжилтөд дөрөв харшуулан технологийн дэвшил оюуны цараагаар хөрөнгө оруулагч үндэстэн цогцлоо. Ард санхүүгийн нэгдэлтэй хүчтэй хамтдаа. Хөрөнгө оруулагч үндэстэн хамтдаа цогцлоо. Хүчтэй хамтдаа. Зургаадах жилдээ зохион байгуулагдаж буй Монголын санхүү хөрөнгийн зах зээлийн хөгжлийг идэвхжүүлэх хамгийн том чуулган хөрөнгө оруулагч үндэстэнд та бүхнийг урж байна. Хүчтэй хамтдаа.